Нийслэлийн гэр хорооллын дахин төлөвлөлтийн хүрээнд гэрт амьдарч байсан 2500 орчим айл үн төлбөргүй орон сууцнд орох боломжтой. Хэрвээ гэр хорооллын дахин төлөвлөлтийн дэд үтсэд зарцуулах хөрөнгийг засгийн газар нэмээд өгчихвөл орон сууцнд орох айлын тоо 2-3 дахин нэмэгдэх боломж байна. За энэ жил эдийн засгийн байдал хүндхэн байгаа гэж ярьж байгаа боловч нийслэлийн хэмжээнд бол гэр хорооллын дахин төлөвлөлтийн ажил амжилттай үргэлжлэж байгааг мэдээлж байна. За бидний энэ зогсож байгаа газар бол Сонгон Хайрхан дүүргийн орбит одоо 1-2 дугаар хорооны хэсэг юм. Хотын төвөөс нэлээд аслагдсан газар. За яг энд бол өмнө одоо гэр хорооллын хашаатай юм айлууд байсан. За энэ айлуудыг чөлөөлсөн энд Standard Property Group за орон сууцны барилгыг бол энд байгуулж байгаа юм. За энд энэ жилдээ суурин ажил эхэлсэн. За энэ жилдээ багтаа 270 айлын орон сууц ашиглалтанд орно. За 4 жилийн дараа гэхэд нийт яг энэ хэсэгт бол бүх одоо энэ гэр хорооллын айлуудыг чөлөөлж 2700 айлын орон сууцыг ашиглалтанд оруулнаа. Бидэнд бол боломж байна гэдгийг бол мэдээлж байгаа. Өнгөрсөнд яг ийм байдлаар 5 блок орон сууц ашиглалтанд орсон бол энэ жил 75 блок орон сууц байгуулагдана. Эдийн засгийн хүндрэлийг сөрж томоохон бүтээн байгуулалт руу зоригтой орж байгаа 38 компани нийслэл амлалтаа биелүүлж чадвал их хэмжээний хөрөнгө хүч зарцуулна, эрсдлээч үүрнэ гэж төсөл хэрэгжүүлэх компани хэлж байна. Нийтдээ энд одоо яг компани зүгээс бол 110 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг гаргахаар тооцсон тооцоо гарсан. Тэр хөрөнгө оруулалт босгох хөрөнгө тэмдэл дээр нэг ингэ санаа зовоод байгаад байгаа асуудал байхгүй. Эхний хэлжээ орон сууцыг бол бид нар өөрсдөө авчиж шашаа борлуулалтаараа орлуулна. Тэгээд тухайн үед хэрвээ бүтээн байгуулалт эрчимжээд явах бол мэдээж тодорхой хэмжээнд хөрөнгө оруулагч орж иж таарна. Чөлөөлөх ажил саад юу байна? За иргэдтэй тохиролцохол явдал байна да. Өөр нэг саад бол алга. Гэр хорооллын дахин төлөвлөлт хийх газар захилгаан, дулаан, автоцан болон нийгмийн дэд үтсээр хангах ажлыг хот хариуцна гэж амласан. Харин газраа чөлөөлөх, барилга барих, хотчуулах асуудлаа компани хариуцна. Энэ тохиролцооны дагуу энэ жил хичнээн айлын орон сууц ашиглалтанд орох вэ? Дахин төлөвлөлтийн хүрээнд бол нэг 2500 айлын орон сууц орох юм. Шинээр ашиглалтанд орох юм. А ер нь бол нэг 7000 айлын орон сууцны барилга эхлээд явах юм. Зарим нь бол эхлээд явж байгаа. Энэ 5 сараас эхлээд ашиглалтанд ороод эхлэх штеп. За энэ жил бол Улаанбаатар хотоос 38 тэрбум төгрөг энэ дахин төлөвлөлтийн гэр оруулалтын төлөвлөсөн. Энэ бол хүрэхгүй л те. Дээрээс нь 60 тэрбум төгрөг дутагдаад байгаа юм. Одоо энэ 15 оны дэд үтсийг бүрэн татчих юм бол засгийн газарт бол асуудал тавьсан. Ерөнхий сайд бол хоёр чухал хэлсэн. Ийм асуудлыг шийдэж өгөөч. Хот бол өөрсдөө одоо хамаг юмаа шавхаад тэгээ нэг 38 тэрбумыг гаргаж байна. Одоо улсаас тодорхой хэмжээний дэмжлэг байна гэдэг хэлсэн. За өнгөрсөн онд гэр хорооллын дахин төлөвлөлтийн дэд үтсэд 164 тэрбум төгрөг төсөвлөж байсан бол энэ жил ердөө 38 тэрбум төгрөг ногдож байгаа. Уг нь нийт бүтээн байгуулалтад орох хөрөнгө оруулалтын 10 хүрэхгүй хувийг эзлэх учиртай. Дэд үтсийн төсвөө шийдчихвэл мянган айлын орон сууц барих чадалтай компани олон байгааг хэлж байна.